бол ерөнхийд нь бол мэдээ 100 жилийн медаль юм гарахыг дэмжилгүй яг хөө. Гэхдээ ардын хувьсгалын 100 жилээ монголчууд маш сайхан тэмдэглэнэ гэж мөрөөдөж байсан. Энэ угаасаа ч монголчууд хойтон жилийн наадам хол байна да хол байна гэд санааш наадмаа бол мөрөөддөг. Баяр баярын дундаас ганцхан үндэсний их баяр наадмын тухай хуультай баяр бол энэ наадам юм аа. 7-11-нд болдог. Гэтэл засгийн газар одоо зөвхөн нийслэлд цахим байдлаар хийнэ. Аймаг суманд хийхгүй гэсэн шийдвэр гаргаж байна. Энэ дээр бол өмнөөс болж олон хөдөө орон нутгийн хүмүүс бухимдаж уцаар ярьж хэлж байна. Мэдээлэл хэрэгслэж ярьж байна. Яагаад энэ бол үндэсний баяр наадмын тухай хууль бол энийг төтгөл зүйлэх цуслах асуудал болвол би их хурлын хэмжээний эрх мэдлийн хэмжээний асуудал гэж бодож байна. Засгийн газар яагаад ингэж би дан шийдэх болвоо? Ингэж болж байгаа мүү гэж нэгд асууя. Хоёрдугаарт зөвхөн Улаанбаатарт наадам хийвэл за яг хуу бүх сур болох байхаа. Мордон дээр бол аюул болноо. Аймаг аймгийн морд Улаанбаатарт ирж урал нийслэл ирж уралдана. Төв аймаг тойрсон сумдын морд ирэхэд ер нь мянган мянган морд нэг насан дээр гарахад энэ бол өөрөө хурд хүч тагсан эрсэлт дагуулдаг морин уралдаан хүүхдийн цус нулимс олохгүй 100 жилээр тийм байдлаар тэмдэглэх болчихгүй гэсэн ийм айц төрүүлж байна өөрөө ирэхгүй. Энэ эрдэмтэд эмчнэр 6 сарын дундуур ковид буурна гэж хэлсэн. Буураа. За болооч юм шиг нэмэлт юм. Энэ ковид буурааг байгаа. Гэхдээ тодорхой хугацааны дараа буурах магадлал байгааг л ярьцгааж байна. Энэ аймагуудын наадмыг хойшлуулаад ч юм уу эсвэл цар тахтын бас дэглэмээ бариад нийслэл хийсэн шиг ингэж хийгээд яагаад аймагт болдгүй юм бэ? Энэ бөөгнөд ганцхан Улаанбаатарт хийх энэ наадам чинь эрсэл үүсгэн шүү. Энэ тал дээр бол бас одоо хариулт өгөөч ээ гэдгийг хэлэх байна. За 80 дугаар микрофон нэмдэр цаад. Энэ ковид гэдэг гамшиг энэ бүхэл юмыг захирч энэ. Угын засгийн газрын төвшөндөчдөр, гишүүдийн төвшөндөчдөр энэ ардын хувьсгалын 100 жилийнхаа баяр наадмыг нэг орондоо яриа тэмдэглэчихсэн гэдэг яриа бидний дунд байсан. Тэгээ сүүлийн энэ үед ковидын нөхцөл байдал хөндөрч 20,000 нэлээд давсан нөхцөл байдал үүсэн учраас онцгой комисс хуралдаад өчигдрийн засгийн газрын хуралдаан дээр саяын боловчлон гишүүний ярьдаг саналуудыг оруулж ирж засгийн газрын чиглэл шийдвэр гарсан. Хуулийн хувьд бол энэ ковидын хуулиар чинь бол дөрвөн хууль хөндөхгүй. Тэр нь үндсэн хууль, их хурлын сонгуулийн хууль, ерөнхийлөгчийн сонгуулийн хууль, орон нутгийн сонгуулийн хууль гэсэн ийм дөрвөн хуулийн үйлчлэлийг хөндөхгүй. Бусад хуулиудын хувьд бол онцгой комисс засгийн газар дээр шийдвэр гаргах юм эрхийн ерөнхийд нөхч гэсэн хуулийн орчин байна. Санаа зовж байгаа гол асуудал бол энэ ковидын нөхцөл байдал цаашаа улам хүндрэхээс сэргийлж хүмүүсийнхээ амьдрал амнасанд учирж байгаа аюулаас сайсхийх гэж л ийм хүнд хэцүү шийдвэрийг өчигдөр гаргасан юм. Харагдаж байгаа эрсдлийн тухайд бол нэгдүгээрт одоо бол 2000 гарчихсан явж байна. Өдрийн нас баралт байна. Одоо ингээд зун уйлрал болоод амарна. Амралтаар бас энэ хөдөө гадаа тарах аюул бол байна. Гурав дугаарт бүх газарт наадам хийгээд хийчихвэл нэм дурцад нэмэлт дуустал хариулъя. Сүүлийн асуулт. Тэгээ бараг дуусах тийм тархалт нэмэ гэдэг тийм аюулуд байгаа учраас ийм шийдвэр гаргасан юм а өчигдөр. Тэгээ гишүүд бас олон нийт ч гэсэн ард иргэдэд ч гэсэн
энэ шийдвэрт бас шүүмжлэлтэй хандж байгааг ойлгохын дээр ойлгож байгаа болоч юм шүү. Нийслэлийн наадмыг бол цахимаар хийж байгаа, үзэгч бол байхгүй. Тэгээд бүх барилдах морины уралдаа сур энэ төр үзэгчгүй л явах л юм л зураг харагдаад байгаа. За ийм шийдвэр гаргахтаа бас энэ гадна тал болоод байгаа юмнуудыг харгалзаж үзсэн. Энэ ковидын их үед чинь сумогийнх нь үзэгчгүй тэмцэн гэсэн, хөлөмбгийнх нь үзэгчгүй байхын тэмцэн гэсэн. Ер нь энэ ковидтай тэмцэх нэг үндэс арга нь энэ хорой цэрийн дэглэм тогтоох аргал болчиход, хорь харгал болчиход байна л да. Уржигдэр Москвад дэглэмээ чангалсан, өчгдөр Англид байна уу хугацаагаа нэг сараар сунгаж ин л. Хэдийгээр энэ юунд вакцинд хүн амаа хамруулах ажил нэлээд боломжийн хэмжээнд явж байгаа боловч өвчний байдал ийм байгаа учраас ийм шийдвэр гаргасан юм аа. Болорчулуун гүшинч. За болорчулуун гүшинч. Би нийслэлт ганцхан наадам хийж болохгүй. Тэр морин, ялангуяа морин уралдаа. Энэ чинь өөрөө мянган мянган нэг насны мянган мянган морь уралдаад эрсэлт тагуулна, аюул болно гэдгийг хэлээд байгаа шүү. Эсвэл бүр хаанч наадам ихгүй хорьчих хэрэгтэй. Эсвэл тодорхой хугацаанд дараа аймагуудын наадам хойшлуулж жагаад одоо бас салбар хамгаалалт дэглэмээ яагаад хийх л ёстой байхгүй юу? Ер нь хөдөө орон нутагт үндсэндээ өвчлөл бага байхад вакцины тариад л одоо их болсон шин. Мянган мянгаараа 100 зугаар гараад эхэлсэн. Тэгээд ер нь газар газрын уус усуудын батлагдаагүй вакцинуудыг л хийлээ шүү дээ. Туршлын тулаа болж үүсчих байгаа байхгүй юу? За үг хэллээ дээ. За гişүүд